Манай хэн гоё үлдсэн гэж дуршиг үү? Удаахан гэж юу? Яин дунд говийн буурын зогсчих юм. Манай толгойтой атаман байгаа юм байна. Завхлан гэж төмөр замын атаматаар зодтолтууд. Эш толгой төмөр зам хоёрын аль атаман нийлүү хүлцгэн цаг ахаа нүдэр. А. Үзэл байад. Тэр хоёр хүн зодтолтой. Вэ тэр шинээр ирсэн төмөр замын атаман нэг л үзэл та. Тэр буур. Харин тий. Одоо тэ өнөөдрөөс ингээ хөнгөрчт юм аа бэлтгэл. Ойртоо би ингээ хайцсан байгаа зөнгөөр нь. Яа хөнгөрүүлээд. Одоо нүдээ тэрэхгүй шүү дээ. Одоо нүдөл ядарна. Одоо жим энэ дээ. Игватра яасэ? Холгоо нүдээ таамаа. А? Холгоо дээ. А? Холгоо дээ нэ. Өнөөм их дөөсөн. Тийм үү яста хамаагүй бит ээ. Боо хийгээд ээ. Холгоо шин дөрөлт юм шүү. Өөч. А? Хөдлөхөд логсож байна. Түүчийн дарагч хөдөлсөн байна. Маргааш яваад бариул өрөөлөө юм катра. Ичлэг үдсэж байгаа шүү дээ. За бүхэл амар бай. Тайлбарласан. Тэр нь. Аа заасандаа байж болж байна уу? Болж байна. Хоёроо дулаахан байна уу? Аа? Аа? Дулаа. Байгуйц. Гата 30 хэдэн градус цагт манай хөлөө бас гайгүй. Аа? Хоолнд яаж юм? Ажилтай гоонд гайгүй мөнгөсөн. Харин тэр их ч сэтгэлээсээ идэж штэ. Яа, бичлэг үзэн. Митэн дөрвөө. Манай гадрэв юм чи тийм ээ. Энд чинь ингээд байрлаад л ингээд үзээд байна да. Та нар хэд хэчилдэй байрлж байна аа юм. Гөөмө олон жил байрлж байна тийм ээ. Тий. 2000 тасаа. 7 оноос хойш тийм ээ. Хандгаад тэр гачуурт, Тайланд энд хэдэн ч удаа байрлж байна тийм ээ. Тий. Тэнцээ оноор тийм чийж байна. Тий. Гэртээ байгаа юм аа тийм ээ. Сурцсан. За жагвай айх нь уу? Сүнгэ зодтолх нь уу? Аа. Дээд явж байгаа л аа. Тийм үү. Зайн манай эргэлтүүд байна. Thank you.
Ой, ты сидишь? Ну, ты что?